Та өөрийн бизнесээ эхлүүлмээр байна уу? Танд өөрийн санаагаа боловсруулахад туслалцаа хэрэгтэй байна уу? Бизнесийн санаагаа боловсруулан бизнесээ дөнгөж эхлүүлж буй энтерпренерт зориулсан Aspire Launchpad хөтөлбөрийг танилцуулж байна. Дэлхий даяар 300 орчим хотод үйл ажиллагаагаа явуулдаг Co-Starters байгууллагатай хамтран боловсруулсан Canvas загварчлал суурилсан уг хөтөлбөрт та 2 сарын турш өөр тулгарч болох бэрхшээлийг даван туулах бизнесийн гол ойлголтууд, зочин энтерпренерийн бэрхшээл болон амжилтаас суралцаж, мэдлэгээ практик кейс судалтай уялдуулан өөрийн бизнест ашиглах арга хэрэгслийг олж авах болно. Харилцаа хамтрал гэдэг бол аливаа бизнесийн төдийгүй энэхүү хөтөлбөрийн салшгүй нэг хэсэг билээ. Иймд уг сургалт нь багш төвтэй бус. Харин хичээл дээрээ суралцагчид хоорондоо хэлэлцүүлгээр нүүлж асуудлыг шийдвэрлэн бодит туршлага дээр ажиллах амьд харилцаатай явагддгаараа онцлогтой. Хөтөлбөрийг төгсөгчид Seed Fund шагналын сантай Unleash Annual Business Competition-д өөрсдийн бизнесийн төслөөрөө оролцох боломжтой юм. Мөн дэлхийн 10 гаруй улсад уг хөтөлбөрийг төгссөн 1000 гаруй төгсөгчдийн network нэгдэх болно. Aspire Launchpad-ийн бүртгэл яг одоо явагдаж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг www.unleashatwork.org website Asia Leadership Development Network page-ээс авна.